сая гарах хүн амтай их хотын иргэн. Олон нийтийн газар бие зүв авч явч соёлч боловсон байх нь өөрийгөө болон бусдыг хүндэлсэн хэрэг юм. Цаг хугацаа гэдэг бол чухал зүйл. Залуус би цагаа өрч сурал бидэнд хэрэгтэй гэж боддог. Аз жаргал гэдгийг залуу нас гэж ойлгодог. Залуус бидний гол хэд хөрөнгө бол зорилго юм. Зорилготой хүрэх хүсэл тэмүүлэлт маань бидний гоё ганган харагддаг. Эх орныхоо төлөө хийж бэ миний хамгийн чухал зүйл бол чин сэтгэлээсээ шамдан суралцах. Боловсралтай иргэн их хөгжлийн бүтээгч. Монголын залуус дэлхийн залуустай оюун ухаанаар хөлнийлүүлэн алхаж байгаагаар би бахархаж байна. Бид бол 21-р зууны оюулаг залуус. Хүрээлэн буу орчноо цэв цэмцгэр байлгахыг хүн бүр хүсдэг. Үүнд миний оруулж байгаа хуур нэмэр бол хогоо хогийн самт хийх. Тамхи татхан муу зүйл гэдгийг мэдсээр биш хэрэгэлсээр л байдаг. Энэ явдлыг зогсоох хэрэгтэй. Чи татахгүй бол дүүнер маань тавхийг харахчгүй шүү дээ. Харигтан согт урах, мал сурах гэдэг нь мэдээд сайн зүйл биш. Сайн зүйл биш. Би татгалзаж байна. Ноон гэрэл цагаан шумаар зорчихно аюулгүй. Замын хөдөлгөөний дүрмийг биелүүлж хөдөлгөөнд оролцох нь их хотын залуус бидний бас нэгэн соёл. Ном бол ертөнцийг харах цонх. Тэрхүү цонхоор би гайхамшиг болгох нэг олд чартагтай баяртай байдаг. Итгэл гэдэг үг өөрөө асар том утга агуулгатай үг. Итгэлийг бид шудрагсаар олж авдаг. Залуус бид өөртөө итгэлтэйгээр шудраг иргэн болон төлөвшвөл гоё. Хидээр хүмүүсийн бүгдийнх нь ойлгож чаддаг цорын ганц хэл бол хөгжим юм. Дуу хөгжингүүгээр залуу насыг төсөөлөх аргагүй юм. Монгол уран бүтээлчийн хөгжим дэлхийн цорьлахыг утгагүй харна гэдэгт би итгэж байна. Ямарваа нэгэн спортыг дэмжиж зүгээр хичээлэх нь өөртөө оруулж байгаа хөрөнгө оруулалт юм. Эрүүл мэндийнхээ төлөө бас чөлөөт цагаа зөв боловсруулан өнгөрөх төлөө спортоор хичээлцгээе. Хүмүүс их тайван, амар амгалан байхын төлөө амьдардаг. Харин залуус бие биенээ хайрлаж хүндэтгэдэг байгаасаа гэж би хүсдэг. Дэж бүтээл хүслийн үслээр дүүрэн байдаг залуус бид нэр бие биенээ. Шашин шүтлэг арьс өнг, мимийн гарал үслээр галуурлан гадуурхахгүй байх нь зөвөө. Дим димэндээ дээсгчэнтэй гэдэг залуус бид бие биендээ чин сэтгэлээсээ тусалж байвал хамгийн сайхан кайф тэр юм. Байгаль ихтлийг хайрлах залуусын тоо өдөр бүр нэмэгдэж байгааг мэдрэх сайхан байдаг. Залуус бид байгаль хэмээх ганцхан ээжтэй нэг гэрийн хүүхдүүд. Гайхамшигт өв соёл ёс заншлаа дэлхий даяар гайхуулахын тулд цаг ямагт суралцж байна. Бид агуу дүүхтэй ард юм уу? Би өвөгдөө цэхүү үлдээс өргөн удам газар нутгаараа бахархдаг. Энэ устай эзэн болж байгаагаа асрын хөв тавлан ад жаргал хэмээн боддог.